1919 дэх мэдээллийн лавлахын 15 жилийн ой энэ онд тохиож байна. Айн хүрээнд 1919 дэх мэдээллийн лавлах олон төсөл хөтөлбөрөд амжилттай хэрэгжүүлсний нэг нь англи хэлтэй Монгол залуус төсөл юм ба. 2019 оноос хэрэгжүүлж эхэлсэн тус төслийн хүрээнд 1919 дэх мэдээллийн лавлахын ажилтнууд Филиппин улсын англи хэлний томоохон сургуулиудад суралцаар байна. Мас Актамтай хамтран хэрэгжүүлсэн англи хэлтэй Монгол залуус төсөлд одоогийн байдлаар тус лавлахын 20 гаруй ажилтан хамрагджээ. Тэгвэл англи хэлтэй Монгол залуус төслийн эхний гурвт хамрагдаж Филиппинсад амжилттай суралцсан ажилтнууд эх орондоо ирж сурсан мэдснээ бусадтайгаа хуваалцлаа. Филиппин улс бол яг өөрийнх нь үндсэн хэл бол Сибиана, Филиппиного хоёр хэл дээр байдаг. А тэгвэл тэрнээсээ гадна за англи хэлийг бол бүр төгс хэрэглээд эхэлчихсэн. За бүх боловсролын систем нь англи хэлээр явагддаг. За сургууль дээрээ би бол анхны монгол оюутан байлаа. За тэгээд бүх хүмүүстэй англиар ярина. За тэгээд ер нь бол ярих чадвар нь бол маш муу байсан. Нэг сарын дараа ер нь бол ичиг одоо тал маань арилаад одоо ажилттайгаа олон багш нартайгаа олон маш чөлөөтэй харьцдаг болсон байсан. Англи сурхаас гадна маш олон зүйлд суралцсанаа. Тэгээд 6 сарын дараа бас яг ингэ над шиг ингээд бид нартай хам туршлага хуваалцаад англи хэл сурахын давуу тал болон хэцүү талуудыг яриад тусаж байгаасаа гэж хүсэж байна. Өөрөө зориод өөрөө ингээд зүтгээд явсан цагт бүх юм болдгийм байлээ. Тэгээ та бүхэн маань ч гэсэндээ ер нь бол явхад бэрхшээл, санхүүгийн бэрхшээл, тэгээл одоо ажил гэр хүүхэд гэл хэцүү л дээ. Тэгтээ явцсан байхад 6 сар сураад ирсэн ингээд зөксчл өгдөг юм байна. Тэд бол англи хэлтэй Монгол залуус төсөлд хамрагдаж Филиппин улсад суралцаад ирсэн 1919 дэх мэдээллийн лавлахын ажилтнууд. 6 сарын хугацаатай Филиппин улсад суралцсан тэдний англи хэлний мэдлэг 4-5 төвшин ахижээ. Тэд англи хэл суралцсангаа Филиппин улсад байрлах Кал Центрүүдийн үйл ажиллагаатай танилцаж туршлах судлаад ирсэн байна. 2019 оны 6 сараас хойш Филиппин улсаас улсад Trade Academy англи хэлний сургууль дээр 6 сарын хугацаанд суралцаад ирсэн байгаа. Англи хэлтэй Монгол залуус төсөлдөө хамрагдаад ингээд бас ажил дээр ирээд бас энэхүү туршлагаа ажилчдтай болон за мөн манай 1919 дэх мэдээллийн лавлахын бас уцруу холбогдож байгаа та бүхэн за мөн гадаадаас холбогдож байгаа хэрэглэгчтэй бас англи хэлээр лавлага өгөх болсондоо таатайгаа. За Филиппин улсын колл центруудын за туршлагыг судалсан тухайн улсын манд давуу тал бол за Аацда номер 1 дэлхийд 3-т ордог. Аацда номер 1-т ордог колл центрийн төвтэй. Англи сурахын хажуугаар давхар сургууль дээр ажилладаг байсан байгаа. За энэ нь өөрөө маш том дадлаг туршлага болсон. Олон улсын хүмүүстэй, олон улсын соёлыг суралцаад ажиллана гэдэг маань одоо энэ ажил дээр манал маш том хэрэг болж байгаа. Наад зах нь англи хэлний олон улсын судалгаа хийхэд хэрэг болж байгаа гэсэн. Англи хэл бол боловсрал биш. Англи хэл бол боловсралыг олж авах том гүүр юм байлээ. Одоо дэлхийн олон оюутнууд маань боловсрал олж авахын тулд англи хэлийг сурдаг. 1919 дэх мэдээллийн лавлахын удирдлагууд англи хэлтэй Монгол залуус төслийг үргэлжлүүлж энэ онд байгуулгынхаа 50 гаруй ажилтанг төсөлд хамруулахаар төлөвлөжээ. Тэдний нэг бол 1919 дэх мэдээллийн лавлахын мэрэгжилтэн мөх юм. Дотоодын сургалтандаа амжилттай суралцаж төгссөн тэрээр ийхүү Филиппин улсад суралцах батламжаа гардаа авлаа. 2020 оны хамгийн анхны төлөөлөгч манайхан баяр мөргөө бүгдээрээ. 1919 дэх мэдээллийн лавлах нь 15 жилийнхээ ойн хүрээнд нийт ажилчдаа англиныхаа мэдлэг ур чадрын дээшлүүлэхээр Филиппин улс руу ингээд явуулж агаад маш их баяртай байна. Тэгээд 2020 оны бол хамгийн анхны хүнээр ингээд сонгогдоод явж агаадаа баяртай байна. Байгуулгын үнэт зүйл нь болсон хүний нөөцийн бодлогоо ур чадвартай мэрэгшсэн боловсон хүчин гэж тодорхойлсон 1919 дэх мэдээллийн лавлах 15 жилийн ойдо зориулж англи хэлтэй Монгол залуус төслөө үргэлжлүүлсээр байна.